хамтран зохион байгуулагч Toto Music Yamaha Brand. Эргэд байхстай нарын дэлхийн хаан мандан бэ Игдэх эхри үстэн чигүүрхэн ургуулх юм бэ Ардын багшаа би аргадан дуя Ачит багшаа Хорвог чимж гэр төсөө ингүй хүсэрэ Омгшиж яваа гүч гэдэ Игэлгүй халтрих тань Мөнхөд дэдэж явя Ардын багшаа би ардын дуудя Ачит багшаа Сарбан сүрс тэгдэний нэг сарсаач Урмог өхөн гэж байна уу Ухаан гэж төрд байна уу Сэтгэлдээ хэдэн багш нар чинь Сэмэр сүр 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 байна Сэтгэлдээ хэдэн багш нар чинь Сэмэрч сүр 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 баа Аа засан багш минь алсыг юунд зэрв Аа ээжээ сүрцгүй ачид таныгаа би сана Тав дугаарын төгсцөө Таван багшийн өрөөцгийг тань хэлхэн би минь даа гэж үү Битгий яваач багшаа Битэндээ үлдээч багшаа Mongolian Songs Үндэсний шоу UBS TV-д бим гараг бүр 20 цаг 30 минутаас